Энэхүү контент маань ёс бус хэллэг болон маш их маазыг агуулсан учраас хэрвээ та насанд хүрээгүй бол яг одоо back товчон дээр дарна. Баярлалаа. За үзэгчдийн хүсэлтээр гэдэг шиг хэдүүлээ Asian Box эргүүл авчирч 2010 онд гарч байсан супер хит кино болох The Man from Nowhere. Ямар ангилалтай шаач ба. Юу солиорох гэж. За энэ кино гэрээдгээ заяа. Гол дүрийн жүжигчин Вомбин энэ киноноос хойш дахин дэлгэцийн бүтээлд дүрээ үлдээгээгүй амар сайхантай шаргасан юм гэдэг шүү. За тэгээд та нар өнөө штэ дайлж ягаад хараад байх юм байхгүй. Окей. Дарах юм аа. Дар. Тэгээд тугсан сууж таалан саярах цогоорой. Ангуугийн хаанигтай бааранд бодвол хууль бус зүйлээр солилцоод байгаа мó, зарж хүрээд байгаа мó нэг тийм үйл явдлаар кино эхэлнэ. Зөөгч залуу сэмхий ирж барааг аваад эзэндээ өгөхөөс өмнө баарны бүжигчин эмэгтэй найз залуугийнхаа заавраар зөөгчийг тогоор зохиулж барааг аваад арилаад алгуулж байгаа юм. Уг хэргийн мөрөөр цагдаа нарч бас яваад байхыг бодоход энэ бараа нь хар тамхил юм шиг байгаа юм. Ер нь бол энэ хар тамхинаас болж кинон дээр өчтөчнөө хүн үхэж алалцаж бөөн хэрэг манддаг юм. За цаашаа явцгаая. Энэ эмзэг мэдрэмтгий орхигдсон мэт өрөнд баригдсан юм шиг гуниг нөмөрсөн гэрийг тэйшик гэх бөгөөд гэрийнхээ хажууд ламбард ажиллуулж таварн цаас нааш сайш нь болгодог нэгэн. Амьдрал дээр ямар ч найз байхгүй, эцэг их хайртай хүн нэгч байхгүй. Тэрний ганц найз нь хөрших нөхөн Соми. Энэ охид чавас тэйшикээс өөр додны хүн гэж байхгүй. Энэ хоёр нэгэндээ хань болгочоо идтгэл хоёр дөө. Ээж нь гэртээ ирэхээсээ ирэхгүй нөх болохоор үлсэн цанган дэлгүүрээс хаа нэг юм гусна. MP тоглоулагч энтрээ авчиж ламбард нь тавьж харж явахнасоо бие даасан тийм охин байгаа. Сомины ээж нь баарнд бүжиглээд байсан хар тамхи хулгайлдаг эмэгтэй. Нөгөө буруу гараар олж авсан хар тамхиа камерны хайрцагт тэгээд ламбард нь тавьж байгаа нэрээр хадгалуулчих байгаа юм. Өгнөл толгой нь ажиллаад байгаа ч жаахан буруу тийшэл ажиллаад байгаа юм л да. За тэгэл мань хүүхний улгаалсан хар тамхины асуудлаас болж гэмтүүлгэлийн босс мөн ажилгүй хоолны савнууд хэнд чирэггүй хэрээний хоолнууд би одоо та нарт яах гэж мөнгө өгч нийгмийн даатгалыг чинь төлдөг гэж бодож байна. Бушуу барааг олж эргүүлж авчир. Чадахгүй бол дэлхийгээс зайлаарай. Гэх бол охины ээж найз залуу нь барааг нуусныг мэдэн ганцаараа цуслах гэлээ ханилж яваад морио хадирж яваад нөхрөө гэж намайг анж яаж чадваа тэргээл. Ганцаараа зараад үзээрэй. Чи энтергээд баахан хуурай агсан тавьж байгаа юм. Ээж нь бас энэ хар тамхи гэж балаа юмнаас хамааралтай болцсон. Өөртөө шипризер нэгэн тарьж хаяад чөтгөр товсдуулж өгмөд татганж байгаад унаад өгнө. Хөөрхөн охины хүмүүжил сурлага морлого бүрөө орхигдох цаашаа хаягдсан. Ээжээсээ бөөрт хийрц. Хар шин хөрш тэшикийн хаалгыг ирээ зэрэгөө балбаж гэрт нь орж хоноод өглөөс ирэхээс өмнө гараад явцсан. Бас хорог нууцаар будцаа үгүй бацаа. Өөрхий ямар их ганцаардагтаал манай энэ сарлагын толгойтой ойрдох гэд үзээд байхад. Сарлагын толгойд нөгөө хувцас өмсөөл офицер 5 шаргасаа автуусан суугаал Сомигийн ламбард нь тавьсан MP тоглоулагчийг зүгээд дуу сонсож явсаар нэг газар тэрдэх нь эхнэр болон охиныхон шарил байдаг. Хөрхий ингээл ийм их гунигтай амьдардаг байсан юм байж л дээ чаваас. Оршуулгын газраас буцаж харж явтал Сомиг нэг авгаа хулгайч тонуулчаар нь дуудсан толгой төрөвгүй нүдж байхыг харсан ч хараагүй юм шиг яваад гэл. Ирээ дөмөрөх байх гэж бодсон охин ч гомдхон тодорхой. За энэ эмсээр хүрээлүүлэн жаргал суугаа наадаг шивэстэй ирвэл нөгөө гангийн боссын сугны үсний болцоо ах トゥ хоёрын нэг. Ах нь гэж нэг солонгос бишгээд хэлчихгүй гэсэн шиг царай муутай нөхөр залгаж өгсөн үлийг хийгээд яваа юм байж одоо. Наанасаа бушуу гар бараг олсон байна. Баарны бүжигч хүүхэн шаасан байна. Гэхийг сонссон дүүн огл харин босоход тэнд цугласан хүүхнүүд пөөх ямар том юм бэ гэж шал худлаа хуран жүнээ өнжидгийг гайхацгааж энтер. Орон тэшик Сомитэд илгүүр таарад чи надад гомдсон юм уу гэсэн чи хар цагаан дуугүй гарч явахдаа бас зүгээргүй нэг янзаг бичэн гус алгарч байгаа юм. Тэгснэ орхихоо өмнө MP тоглоулагчаа нэхэж яваад харьцаагаа таслаад байна уу гэлтэй. Та намайг өдөр хараад ицсэн үү? Зүгээр дээ угаасаа бүгд л тэгдэг ээж хүртэл мал болтлоо уучаараа хамтаа үхий гэдэг. Би гэхдээ танд гомдохгүй нөө энэ төргээд бяцхан зүрхэн яаж дааж явдг юм бол доо гэмээр зүйлс яриад гэрлүүгээ яваад орно. Хөрхөтөө гэртээ яваад орсон гангийн боссын сугны үсийн сугны үсэнд ирчихсэн ээж их нам хамрыг скоштоод үсний сэнсээр түлж нүдэн дээр нь тамалж байдаг шүү.
Дэшигч мөн адил гэрлүүгээ орох гэтэл үүднийхэн цоожиг лоомор цөм шагаад хийцэн. Гэрд нь үл бүтэх хоёр этгээд ороод ирсэн. Манай хоёр нэг юм хайж яваа юм аахөө. Чи айлцаад өгөөч гэсэн манай хүн төрөвчөө гаргаж ирээд нүд ирмэх суур хутгийг булааж аваад нөгөө хоёр этгээдийг мэл гайхтал шааж байгаа юм да. Бүдүүн ирж учрыг нь олдог баатар болж ирснээ өөрөө учраа олуулаад нэмэлт хүчээр Индиан царайтай нэг нөхөр орж ирэн уц чулуудан боостойгоо яриултал. Хөшөө өгшөө тайвшир. Манай чинь хайж байгаа юм аваад зайлаад өгнө. Өчигдөр нэг хүүхэн танаад хар зүгтээ камер тавьсан байх хэвээр. Тэрийг л өгч. Гэсэн чинь манай Тэшиг болно. Гэхдээ ламбард нь тавьсан эзүүлсийг сарын дараа л авах хэвээр. Яагав төрүүлж авахыг хүсвэл 80,000 вон торгуул төлөөд тэр эмэгтэй өөрөө ирж лавна да. Гэсэн чинь нөгөөх нь тийм үү. Яста мэдсэнгүй. Яана одоо гэснэ. Соми болон ээжийг нь чарлуултал Тэшигч царай нь хөвсхийн барааг нь өдөр түргэн гаргаж өгөөд нөгөөдүүл нь ч идэл долоогоо шүд амандаа нялал бараг чихээрээ сонсох нь холгүй шалгаж аваад гарахтаа Индиан царайтаар Тэшигт гөвүүлээд арай гэж ухаороо цэрж байсан өөхөн бөмбөгийг буудаад үүр дунтуулж орхиод яваад өгнө. Араас нь хар гүүхэрээ гарсан чи микроавтобусны арын цонхоор л бяцхан Сомиго харж аваад үлдэнэ. Боссын сугны үсч амаа арчаагүй гөлгнүүд ийм хэрэг ял шийдэж чадахгүй. Бүр нэг заяагүй штэ гэсэн нөгөө хэд нь. Босоо та тэрнийг харсан бол үнэхээр амар хурдан хөдөлгөөтэй байлаа. Нэг мэт өөхөн бүг газар өвдөж байсан. Гэж бие өмөртөл Индиан царайт тэр огт сандрахгүй байсан. Намайг буудахад бүр цочоочгүй. Тэр бусдаас нэг л өөр байсан. Гэж шүү. Ер нь тэний хүүрнүүд буруу хүнээр л оролт болтой гэсэн шүү юм бодсон юм да. Манай хүн цагдаа руу залгаад нөгөөдөл нь цагдаа явуулъя. Та хаягаа өгөөрэй гэхэд ер нь өөрөө шийдсэн дээр юм байна гэж бодвол яв утсаа тасалж чана. Тэгэл гангийн эдтэй холбогдож хөлсөн бүхнийг чинь хий. Наад хоёрыг л битгий гэмтэйгээр энэ тэргээл нөгөөдөл нь чамд хүмүүсийн асуудал ямар хамаа байна. Сайхан сэтгэлтэй атцвэ гэд утсаа таслаа шааж. Тэгсэн Тэшигийг нөгөө хоёроор нь барьцаалж хар тамхиа зөөлгөж аваад хариудны эсэмэн суллыг гэсэн тохироо хийсэн байх нь тэр. Тэшигч суллаж авчил байвал гэж бодон хэлсэн газар нь явж очиод киноны эхэнд гардаг хамаг бүдүүн дарагтай нь уулзаа сууж байтал манай хүнийг хужаа гэд бодсон. Энэ одоо маавта кино үзсээр угаад кинонд бүр авцсан хаашаа хар гоож энэ төр шаачаа энэ төр гэд ойлгохгүй гэж бодоод элдв юм бурж байтал Тэшиг та ноён мөн үү? Би танд энэ улаан буудын дээд зэргийн гурилыг өргөж өгөх гэж ирсэн юм. Одоо тэр хоёрыг суллаа. Гэд солонгосоор яртал нөгөөдүүл нь нүд амд эргэлдээд бүр гайхаад байж байтал суугных нь өссөн залгаад зөнийг минь чиний хөлдоор насыг барна гэж ястаа байхгүй баха. Чим хөөгш нохой хар тамхи хүүхэн шуухал боддгоос бидний ямар боддог байсан биш. Амьд мэд гармаар байвал наанаасаа бушуу зүгтхаа бодоорой хөгийн амьд минь гэд утсаа таслана. Ядж явахад зэвүүн гарууд нэмээ цагдаа туулга өгсөн. Цагдаа нар ирээд бүсэлж гисэн. Тэгснэ манай хүний нүүрлөө авчирсан хар тамхины цас чаад хэдэн барлагаараа нүүр нүдгүй балбуулж байснаа цагдаад өгнөатха гэд гаргаад чулууж чана. Аз болж гольфын талбайн торон дээр газардд сэргээд харсан нөгөө зөнөг босс яг доогөр нь зүгтж бүг хараад барьж авч нэг сайн амбаардах санаатай араас нь хөөсөр машиныг нь мөргө зогсоогоод машинууд хэмхэрсэн тул хоёр зээр дээрээ хөөх гээд ухас хийтэл унаж явсан машиных нь багажинд Сомигийн ээжийг бүр задлж байгаа мэт онгойлгоод хамаг эрэхтнийг нь аваад нүдмүүдийг нь хүртэл ухаад авцсан байдаг шаасан. Балмат новшнууд. Тэрийг харж шоконд орж байгаад цагдаа нарт баригдаад шээсэн шинжилгээ өгөхөө зогсож байсан майны хүний нуруу муруу бол бас л амьдрал үдсэн байрын нөл шарх сорив бараг сэлэмд үлс юм уу гэмээрч оронтой байх шиг. Цагдаа нар ч энэ одоо хингэгч бай. Хаанаас гараад ирв гэд бичиг баримт бүх юмгийн шалгаад гэмт бүлэглэлтэй ямар ч холбоо хамаарлаггүйг тогтоодогч. 1998 оноос 2006 оны хооронд ямар ч тэмдэглэл байхгүй гэдэг нь анхаарлын татна. Байцаар тэлгэж байхдаа охины өөрт нь өгсөн картыг хараад уур бухимдал нь дээд зэгтээ тулан ядаж Сомиго олж авъя гэд нэг зүйл сэтгэснөө яасан. Хоол авчраад өгт нь уучлаарай би солгоо гэж хэлээд гаваа тайлуулна. Энэ хооронд хоёр мөрдөгч ламбардан дээр нэрээд үхээд бараг ялзрах явцдаа явж буй өөхөн бөмбөгийн цогцыг олж хараад гайхаж байх зөөр Тэшиг байцаагч залууг түр зур ухаан алдуулж орхиод гараад зайлсан байх нь тэр. Талигч ээжийнхэн найз залууг шүн дэлгүүрээс гараад явж байсан нэг эмгэн миний хөө тэр машины дугаар хэдгээ нэвтэй цусаараа тэгэл эмэн нүд юм харддаггүй хүүгийн минь машинтай төстэй харагдаа дөө гэд. Нөгөөх нь ч очиод дугаарыг харах гэж байгаа тарих руугаа лоомдуулаад микрон чихүүлээд арилаад өгнө. Тэгснэ зөрүүлээд Соми охиныг буулгаад эмгэн охиныг ээжтэй нь уулзуулын миний охин гэж тархитаж дэлб шаасан байрны нэг өрөөнд баахан хүүхдүүдийн хамт цойжлоод хайдаг юм. Тэшигч цагдаагийн газраас оргоод гарчсан хог ухаж идэхнүүдээ үүрчин гэтэл хайсан утсаа хайж олж авна.
Нөгөө хэдтэй холбогдох ширэлтэй. Харин энэ зур мөрд өгчөд Тэйшикийг 45 минутанд оргон зайлсан байна. Вау, супер амт юм а. Яа чадваа энтер гэж шүтээд бүр сүйд. Нэгнийх нь бүх шүд хуг. Өөр нэг мөрд өгчийн өвдөгний нүд сох. За нэг иймэрхүү цаг дараатай улс юм байна. Тэгэд манай Тэйшикийн мэдээлэл нь тагнуулын газрын тусгай кодтой нууцлалтайг мэдэж бүр нэмж шүтээдлэг хэдүүлээ мэдээллийг нь олж авах нэг арга байна. Тэр нь Америкийн цагаан ордон лөө. Би Тэйшик байна. Обамаг чи ална гэд мэйл бичи. Тэдний тагнуулынхан тэрнийг олоод бидэнд мэдэгдэх байхаа гэж таг шат. Яа, таг үн тагас танаар. За тэгээ бүлгэлийн шинэ боссоор өөрөөрөө томилсон цараймууд талиг чимэгтэй найз залууг авчираад хүлчихсэн. Нөгөө хүн ч намайг битгий олоочтой би өстө юу ч мэдгүй штэ энтер гэл ойлон дуурж байдал хашаан завсраар харж буй мэд үсний засалтаа боссын төв цас битгий шаагаад үчи. Тэр ламбардны залуутай ямар холбоотой юм. 3 тоолохын дотор хэлэхгүй бол 3 гараг чинь тайран шүү. Гэд тоолж байтал цараймуутай ах нь сүхийг бузааж аваад духан дунд нь зоож хайснаа. Хүснээ игээ цаг хүрээд байгаа юм. Алив хоолоо идэ гэж энтер одоогүй. Индиан царайч тэр хооронд бүлэгмийн өвгөн боссыг олоод очсон хүмүүсийг нь төхөөрөөд хамгийн сүлд боссынх нь аманд хутга хийснэ. Ярж амыг нь дар байлгаж мар байлгалгүй ч харин ярах ч нөхрөөгүй бай. Цагдаа нар ч Америкийн тагнуулынхны тусламжтайгаар Тэйшикийн бүх мэдээллийг олж авдаг бөгөөд манер тагнуулын газрын хамгийн шилдэг агент байсан. Хамаг хүн тэргүүдээр очиж ажилдаг байсан. Тэнгисийн зэрэгт хүртэл алба хашиж явсан хатуу самруулж таарна. Тэйшик чогн дундаас олсон уцаа барьж очиод манайхар бол одоо тэд юм да. Хуучин утас зардаг хурган хутга мотх шахацсан этгээдүүд дээр очиж гарын чилээг жаахан гаргаж байгаад утсыг хэн зарсан олж мэдэн. Тэйшик 2006 онд жирэмсэн эхнэртэйгээ явж байгаад автобусд орж эхнэр нь газар дээрээ өнгөрч өөрөө цэргийн эмнэлэг рүү хүргэгдсэн байгаа юм. Гэхдээ сумны шархтайгаар. Тэгэхээр зүгээр нэг автобус биш, зориу төлөвлөсөн зүйлийн хонхрогч болсон тодорхой. За тэр хүний өнгөрсөн баларсан ч яах вэ? Хашааны завсар шиг засалтай нөхөрч баарны вип цууцсан ширээний хүүхнүүдийн сүнсийн сороол байж байтал туслах нь уцаар яриад. Бараа таваараа сурчлаад утсаа тасалтал мань Тэйшик утас зардаг газраас өрөндөө баригдсан нэг бүтлгүүг барьж аваад яриулчихсан байршлыг нь олж игвэл өрийн дэвтрийг шатаана гэж тохиролцоод баар руу хөдлөнө. Бааранд чирлээ. Цагдаа нар чараас нь бүшиглөө. Бааран дэрж бүлгэлийн нэрийн хуудсыг үзүүлэн лефтэн цуутал цараймуутай босс яг лефтэн цуг сууж таарна. Зэвүүн банд дүүрүүгээ залгаад энэ газар өнөөдөр нэг л шаадгүй харилцгаа идөө гэж шипи өгч дүүгээ зогтаалгана. Харин баруун гар нь ухаантай юм нойлд чацгаа савируулсан байж угаад зогтаа чадалгүй баригдаад хотго талааж угаад нүдрүүгээ хуруугаа шааж өөрийнх нь гараар өөрийг нь бүлүүлээд охины талаар асуугаад яг мэдэх гэж байтал индиан царайтай орж ирээд буудаад байхгүй. Хөөхөр баас шээсэ барьж чадаагүйгээсээ инхүү эрлэгийн үүдийг тогшхолж байгаа юм. За тэгэл өмхөж орсонд манай хоёр нэгийг үзэж нэхэд ээлээ уралцаж индиан ирж бас шаггүй чангэр тийм ч амар бууж өгөхгүй шүү. Сүүлдээ бүр цадгаа алдаж бүжгийн талбай дээр алцсан хэмээн зэвсгээ агсаал яг үзэж байсан цараймуутай босс нь ирж болиулаад утас чулуудаад яваад өгнө. Цагдаа нар ч бас тэнд ирсэн байгаа тул баригдаж лай болохоос л зайлс хийж байгаа нь тэр. Манай хүн ядч байхад индиан царайтай тулдж байхдаа сумны шарх авчихсан. Жита шиг зам дээрээс машин хулгайлаад бүлгэлийн хэдтэй ярин та нар маргааш ихэд бүгд өгтөл болсон байх болно. Би амлаж байна. Та нар өнөөдөр л амьдрах учир сайхан амьдраад ав. Там гэж юу гэдгийг үзүүлнэ. Энтергээд. Нөгөөдөл нь ч балаа хүүрвэ энэ одоо ухааны юм бодоод тоохгүй. Тэйшик сумны шархтай эмдэгч орох боломжгүй тул бараг үхлээ хүлээд суудтал нэг ирж авраад сурмгаа гэгчин сумыг авч шарахыг нь цэвэрлэнэ. Ухаан алдаж унахыгаа өмнө эхнэрээ хэрхэн осолд орсон. Өөрийг нь хэн буудсан гэд бүгдийг нь эргэн нэг тархиндаа тоглуулдаг. Тэйшикийг аварсан ир бас л өмнө цуг алба хашиж байсан найз нь бололтой. Одоо бол том тэрэгний жолооч болчихсон энгийн амьдралаар амьдарч яваа нэ. Найзыгаа надад боолоодог. Гэхэд найз нь дэми үстэй чи амьд гарахгүй шинжтэй байна. Сомогч наваагүй чи гарцааг өгөх л байсан. Орхиж гэх болно. Тэйшик хизээш дутуу зүйл хийдгүү л дээ. Тэргээд. За. Хизээ яцааны бүр анд болцсон. Манай хүнч сарлаг шиг үсээ жижиглэж бараг цоо шинээр төрөөд байгаа мó ямар тач илч шийдсэн байгаа нэ. Яг энэ six pack-ийн хэсгийг манай хүүхнүүд зогсоож үзсэн. Тэ биз дээ. Үзсэн биз дээ та нар. Садар юмтэд. Эрчүүд бид нар нэрэл үсээ засуулчвал бүгд бурхны бүтээлт ихөө. Манай хүнч бүр өнгө зүс орцсон гаруудыг ирж хайж гарна да.
Хүүхдүүдийг Индиан царайд харгалзаж байх бөгөөд Тэйшигтэй тулдаад авсан шархан дээр нь Соми шархны лэнд нааж өгөөд томото байвал би ээжтэй уулзах юм уу? Гэхэд Индиан царайд дотор хүн нь уг нь гайгүй бололтой шүү. Нэг зүйл ёнк гэж орох шиг болж байгаа юм. Хоригдож байсан охтыг нэгийг нь гэрлүүн хөргөж өгөх гэж байна гэж хэлээд авч гарахтаа л томото байвал аав ээжтэйгээ уулзсан шүү заа юу гэд хэлсэн байхгүй. Тэр охин чаг үнэндээ гэртээ очихгүй эргэтний доонор болохоор яваагач мэдэхгүй. Хөрхидөө. За тэгээ цагдаа нар бүлэглэлтэй хамаарал бүхий нэг этгээдийг хөгжлийн бэрхшээлтэй болж жүжиглэж байхад нь барьж аван нилээ их юм хэлүүлж авдаг бөгөөд бүлэглэл хүүхдүүдээр бараа таваараа зөөлгөх мөнгө төгрөгөө авчруулах гэх мэт ажлыг хийх нь хэмдэж анзаардаг тул цагдаа нар яаж хөөцөлдөөд олж чаддгүй байсан байгаа юм. Тэйшигч хүүхдүүдээр ийм зүйл хийлгэж байгааг нь аль хэдийн мэдчихсэн. Нэгийн дагаж нөгөө талд Соми охинч ажлын гараандаа гарчихсан мөнгө төгрөгөө зөөгөөстэй. Дагаж авсан хүүгээ яг барихын даваан дээр эргүүлийн цагдаа нар үнэр авч хоргоож лай болоод хүүг алддагч манай хүний савраас тийм амар молтрахгүй л дээ. Ирж авсан микроных нь явсан мөрөөр бараг шахуу дагаж явсаар нэг агуулах шиг газар ирэх болно. Шаагаал ортол тэнд нь хиймийн аргаар хар тамхи гаргаж авдаг хүүхдүүдийг дайжилчихсан. Нөгөөдөл нь бүр ажлаа мэддэг грамлж барай зогсож байхын тэр шүү. Хашааны завсраар харж бомэд үсний засалтай этгээд ч тэр дунд сууж байна. Тэйшиг нууцаар цааш явсаар морг маягийн өрөөнд орж ханд байх моргийн орнуудыг нэг нэгээр нь татаж үзэж байтал сайхан гарууд. Хуучин босс зүгээрч тэнгэрт явуулчихгүй хоёр нүдийг нь ухаад авчихсан дараагийнхыг нь нээтэл хөөрхий. Соми охинтой цог хоригдож байсан охиныг аль хэдийнэ хамаг эргэтнийг нь тондсон байдаг. Цаашилсаар ээлжид хүүхэд эдэрхтний тонуулах гэж зогсож байхад нь Тэйшиг очиж буудаж унгаагаад тэнд байсан хэдэн мануухагч мөн буудан хашаан үстийг барьж авна. Сандал дээр хөлж угаад хөл рүү хадасны буугаар буудсан шиг байх зураа анхлуун яриад Сомиг цагийн дотор авчрахгүй бол чамтай хоёр дахь удаага тохиролцохгүй шүү гэж хэлээд хашаан толгойд чамаа мэт майлж ахынч чи мөхөлөг бид нар хэн гэдгийг мэдэхгүй л байна да. Дүүгийн минь хашаан толгойноос нэг л хялгаа сулгасан байвал чи тэр охиноо хизээж харахгүй шүү гэж хэлж дуусаагүй байтал дахин нэг хадаас сууж ямаач майлсаар ахын тэрсээр дүүгээ аврах замдаа гарч явах шиг байгаа юм аа. Тэгснээ бас Соми гэж охины нүдийг ав гэж зарлагдана. Тэйшигч яаж зүгээр суух вэ? Дүүгийнх нь байгаа газар газ нээж занга бэлдээд Сомиг олцоход та хоёрыг заавал алах болно гэд гараад явна. Хашаан толгойд чөөрхий шорлог болж өхөн Тэйшиг хүүхдүүдээр цагдаа руу яриулж бусад хүүхдүүдийг цагдаа нар очиж аварч чадна. Гагцхүү Соми охин л бяцхан нүдээ алдах нь цаг хугацааны асуудал болсон. Тэйшиг ахыгаа эрхийг нь хүлээн хэвтэж байлаа. Цаг явсаар л. Тэйшиг явсаар бүлэглийнхнийг олж ирэн Соми хаана байна гэсэн царамуутай босс загасны уургаар юм татаад гаргаад иртэл. Тэр хоёр нь нүд. Мөхөлөг нүд чи Соми охины хоёр нүдийг ухаад шилэн тийчихсэн байгаа нь энэ. Бурхан минь. Тэгснэ хөөрхий охин одоо диваачнд ээжигээ хайгаад явж байгаа байх. Данч нүд байхгүй. Олохгүй л байх та гэж мэгээд хүүтэн сэтгэл тавьста. Ичихгүй тэгснэ дүү минь хаана байна гэж хэтрээ. Сомигийн нүдийг харсан Тэйшиг ч уур хилэнгийн эцэг хязгаар гэж байдаг бол тэрэндээ тулж тэнд байх хүний үнэргүй бүх новшнуудыг яста толгой дараалан хядаж харна да. Буудахын буудаж, бүлхийн бүлж, бой гэж ямархуу газар байдаг вэ гэвэл нэг ийм л газар байдаг байх гэмээр цусан далай болгож байгаа юм. Бүгдийн дуусгаад Сомигийн нүдийг авах гэтэл Индиан царайтай өста хаг буудаа шаач. Тоглоомны хамгийн сүүлийн үеийн хамгийн том босс нь одоо баг энэ Индиан царайд болж таар болтой шүү. Бүлэглэлийн босс чамаг мөнгө хуу хамаадал зайлах гэж сандарч байх зуур Индиан царайт бас 90% бууга тавиад гардан тулаанаар аварга шийдэн хэмээн муурын хүмүүс шиг худаг гаргаж ирэн хүчийг үздэгч арайж улдаж. Манай хүн гардан тулааны аваргаар тодорно. Бүлэглэлийн боссыг зогтож байх үеэр Тэйшиг ирж машиныхын дөрвөн дугуйд бууд зогсоогоод машин дээр нь гарч зогсоод сум тавьтал машин сум нэвтэрдэг сонготой байдаг. Сум орж ирэхгүй гэсэн шиг баахан пэдиж өөдөөс нь орилж чарлж байтал манай хүн угаасаа цэргийн хүн. Тагнуулын ажилт байсан учраас нэг муу сум нэвтэрдгүй шилний учир олохтойгоо байж таарна шүү дээ. Шил рүү нь тулгаж буудсаар нүх гарган бүлэглэлийн боссыг охин шиг чарлаж байгаа амыг нь зад буудаж дуусгах болсон.
Одоо тэгээд Сомыг ээж аварч чадаагүй, өшөө авах ч гажистан рүүлдээгүй, цагдаад баригдсан ч саазаар авахулах тул дуусхий гээд толгойдоо бууга тулгаад гохдархын даван дээр Соми охины "Аха!" Ашаас гихтөө сонсогдно. Хийм сонсоо гээд дуу гарсан зүгт хартал Соми охин дүрээр бүр хоёр нүдтэйгээ бүрэн бүтэн зогсож байна шүү. "Аха! Та намайг авахар ирсэн юм уу?" гээл гүйжирэл тэрч аваад хоёулаа уйлалдаал майлалдаал. Тэр нүд тэгээд одоо чухам хэний нүд байсан бэ гэхээр манай хүний гарт ам өргөддөг индиан царайд хүн чанарын цулгааж мис засал хийж байсан этгээдийг тонилгоод нүдийг нь ухаад боостай авчиад өгсөн байгаа юм. Баригдаад явж байхдаа тэших цагдаанараас нэг зүйл хүсч гэрийнхээ тэр авд байдаг байн гордог дэлгүүр зогсож Сомид цүнх дүүрэн дэвтэр ном авч өгөөд тэр үед өмөрөгөөд уучлаарай. Төвчээртэй байгаарай. Анхан дүүгээ ганц удаа тэврий гэж тэвэрлдэж уйлаад кино маань дуусч байгаа юм. Цагдаа нар гэмт бүлгэлийг ганцаараа дарсан гавьяаг нь үнэлж эцсийн хүсэлтийг нь биелүүлж байгаа нь энэ л дээ. Яалтчгүй олон хүний амьд төрсөн тул тэгээд нэг бол насаараа шоронд, нэг бол цаазаар лахуулж дуусах баг. За. Өнөөдрийн кино сонирхолтой уйдагаагүй гэж найдаж байна. Зөндөө олон солиотой кино ярьж өгөх учраас subscribe болон лайк дээр хуруугаа золгож хоод хүлээгээд байж байгаа. За. Бид хэрэг ирэх болно. Хөрхтэй шиг. Хөрхөөс.